Орон төр үзэгчдээ MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. 2019 оны 6 дугаар сарын 3-наас зуны цэцэрлэг ажиллаж эхлэнэ. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх тухай хүүхдийн тоглоомын худалдаа эрхлэгч худалдан авагч нарт зөвлөмж өглөө. Бакагийн буян дэлгэрийн нэрмжит манлаа охин 2019 тэмцээн маргааш болно. Улаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүдийн дунд бүхийн барилдаан зохион байгуулна. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Монгол Улсын засгийн газар 2019 оны 5 дугаар сарын 1-ний өдөр сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай 183 дугаар тогтоолыг хэрэгжүүлэн ажиллахыг боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамны сайд үүрэг болгосон. Энэхүү тогтоолын хүрээнд аймгийн боловсрол соёл урлагийн газар зуны цэцэрлэг ажилуулахаар боллоо. Монгол Улсын засгийн газар 2019 оны 5 дугаар сарын 1-ний өдөр сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай 183 дугаар тогтоолыг баталсан. Энэхүү тогтоолыг орон нутагт хэрэгжүүлэх бэлтгэлийг хангаж ажиллах хүрээнд аймгийн боловсрол соёл урлагийн газар шин баригдаж байгаа сургууль цэцэрлэгийг хугацаанд нь ашиглалтанд оруулах, мэргэжлийн боловсон хүчнээр хангах хүүхэд харах үйлчилгээг сайжруулах, зуны цэцэрлэг ажилуулах зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөгөө гаргана ажиллаж байна. Монгол Улсын засгийн газрын 5 сарын 1-ний өдрийн сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай 183 дугаар тогтоол батлагдсан байгаа. Энэхүү тогтоолыг хэрэгжүүлэх ажлын чиглэл боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамнаас бидэнд ирүүлсэн. За энэ ажлын чиглэлийн дагуу 4 чиглэлийн ажлыг хийж хэрэгжүүлэхээр бид нар ажлаа төлөвлөнө явуулж байна. За нэгдүгээрт бол сургуулийн өмнөх боловсролынхаа аймгийн хэмжээнд хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр одоо шинээр баригдаж байгаа цэцэрлэг, их засварт орж байгаа цэцэрлэгийн барилга байгууламжийг одоо хугацаанд нь ашиглалтанд оруулах, мэргэжлийн багш боловсон хүчнээр хангах, мөн хүүхэд харах үйлчилгээний зохицуулалтын талаар хэмжээ авах, дөрөвдүгээрт нь одоо зуны цэцэрлэг ажилуулах гэсэн ийм дөрвөн чиглэлээр бид нар ажлын төлөвлөгөө боловсруулад цэцэрлүүдээ хөрвүүлэн ажиллаж байна. Сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэх тогтоолын төсөвт багтаан 2019 оны 6 дугаар сарын 3-наас 2019 оны 7 дугаар сарын 5-ны хүртэл сарын хугацаанд Улаан сумын 5 дугаар цэцэрлэг дээр 4 бүлэгт 120 хүүхэд, 8 дугаар цэцэрлэг дээр 90 хүүхдийг зуны цэцэрлэгт хамруулах бэлтгэл ажлыг ханган ажиллаж байна. Зуны цэцэрлэгт харьяалал харгалзахгүй бүртгэх юм байна. За энэ хүү тогтоолыг одоо орон нутагт хэрэгжүүлэх бэлтгэлийг хангах батлагдсан төсөвтэй багтаан 6 сарын 3-наас 7 сарын 5-ны хооронд бид нар яг хэрэгцээ шаардлагатай нийцсэн одоо эцэгчүүдэд одоо ажил хөдөлмөр эрхэлдэг, төрийн албанд ажилдаг, удирдлын чанартай ажилдаг ийм эцэгчүүдийнхаа хэрэгцээнд тулгуурлаж одоо хүүхд эзгүүд хараа хяналт алдах, хүүхд хамгааллын асуудыг шийдэх зорилгоор зуны одоо цэцэрлэгийг Улаан сумын 5 дугаар цэцэрлэгтэр 4 бүлэгтээ 120 хүүхдийг хамруулахаар 8 дугаар цэцэрлэгтэр 3 бүлгээр одоо 90 хүүхдийг хамруулахаар нийт 200 гаруй хүүхдийг бид нар зуны цэцэрлэгт хамруулан ажиллахаар төлөвлөж байна. 8 дугаар цэцэрлэг маань одоо өөрийн байран дээрээ биш наадмын толгойн урд буюу гэр цэцэрлэгт хүүхдүүдэд хамруулахаар одоо бэлтгэл ажлаа ханган ажиллаж байна. Улаан сумын 5 дугаар цэцэрлэг бол энэ 120 хүүхдийг яг өөрийн байран дээрээ төвлөрсөн энэ хүн намын одоо төвлөрөлтэй газар учраас бид нар 5 дугаар цэцэрлэг сонгож ажилласан байгаа. Энэ зуны цэцэрлэгт бол зөвхөн одоо 2014 оны 1 сарын 1-ээс 2017 оны 6 сарын 1-ний хооронд төрсэн 2-5 настай хүүхдүүдийг хамруулахаар бид нар бүртгэлд хамрагдана гэсэн ийм шаардлагыг тавьсан байгаа. Мөн зуны цэцэрлэгт харьяал харгалзахгүйгээр энэ бүртгэлийг хийж явуулна. Эцэгхийн иргэний үнэмлэх хүүхдийн төрсний гэрчлэгээтэй ирнэ. За тэгээд бас одоо нэмж хэлэхэд бол энэ хичээлийн жилд бэлтгэл бүлэг төгссөн буюу одоо 6 настай намар сургуульд орох 2013 оны хүүхдүүд бол энэ зуны сургалтанд хамрагдахгүй гэж бид нар утсан байгаа. Зуны цэцэрлэгт аав ээж нь аль аль нь ажилдаа зайлшгүй харах хөнгөн хүүхдийг хамруулах учир иргэд зуны цэцэрлэгт хүүхдийг хамруулахыг хүсвэл хүүхдийнхээ төрсний гэрчлэгээ эцэгхийн цахим үнэмлэх мөн ажлын газрын тодорхойлолт авч ирж бүртгүүлэх шаардлагатай юм. Зуны цэцэрлэгийн бүртгэл 2019 оны 5 дугаар сарын 31-ний өдөр 15 цагаас Улаан сумын 5 дугаар цэцэрлэг дээр явагдана.
Дараагийн мэдээ. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн хүрээнд зохион байгуулах ажлынхаа талаар танилцууллаа. Энэ жилийн хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр үндэсний хувцастай 500 хүүхдийн парад, авьяас уралдааны 200 хүүхдийн тоглолт, таквондогийн үзүүлбэр, ойрт хөгжим жүжигний театрын жүжигчдийн тоглолт зэрэг олон үзүүлбэрүүдийг хүүхэд багчуудад үзүүлэх юм байна. За, олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг Увс аймагт тэмдэглэн өнгөрүүлэх тухай аймгийн засаг даргын шийдвэр гарсан байгаа. Тэгээд 19 сумдаа энэ хүүхдийн эрхийн өдрийг нөлөөллийн ажлыг хийдэг байя. Эцэг эхчүүдэд нөлөөлөл сурчлагын ажлыг хийдэг байя гэдэг ийм чиглэлийг хөрвүүлсэн байгаа. Энэ чиглэлийг бид зөв тусгал гээд үндэсний хэмжээнд аян өрнөж байгаа хэвлэл мэдээллийн эцэгчүүд маань мэдж байгаа хаа. Зөв тусгал аяны хүрээнд инээж буй хүүхэд гэдэг урьяан дор инээж буй хүүхэд гэдэг чуулганыг ихэнх сумуудтай хийж байна. Тэгээд хүүхдүүдээс гарсан санал санаачлагыг шийдвэр гаргах түвшнийхэнд хүргэж хүүхдийн хөгжил, хүүхдийн оролцоо, хүүхдийн хамгааллын асуудал өнөөдөр ямар байгаа юм. Хүүхдүүд эрхийнхээ төлөө өөрсдөө үгээ хэлсэн ийм хүүхдийн баярыг тэмдэглэхээр ингэж хэл гарсан байгаа. Мэдээж аймгийн хэмжээнд хүүхдийн баярыг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хэсэг байгуулагдсан байгаа. Нийгмийн хөгжлийн хэлтсийн дарга амраа гаргахлуулсан ажлын хэсэг өчтөр хуралдлаа. Энэ жилийн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах баярыг тэмдэглэхдээ хүүхдийн өмнө үүрэг хүлээгч олон байгууллагуудын оролцоог бид нар хангаж байгаа юм. Тэгэхээр олон байгууллагууд маань энд үүрэг хүлээж энэ хүүхдийн баярыг өндөр хэмжээнд ёс суртахуун, за тэгээд хогоо хаяхгүй байх, тэгээд зөв сайхан зөв оролцох ийм дуу хоолойг илэрхийлж ингэж үүрэг хүлээж байгаа. За, баярын хөтөлбөр гарсан байгаа. Хөтөлбөрийг бас эцэгчүүд танилцсан байгаа. 6 сарын 1-ний өдөр мэдээж баяр хийдэг стадионд тэмдэглэн, аймгийнхаа стадионд тэмдэглэн. Тэгээ инээж буй хүүхэд гэдэг тийм баярын нэгдсэн үйл ажиллагаа тусгай хөтөлбөрөөр явагдана. Үүнд бид нар одоо 12 дугаар ангид төгсөж байгаа хүүхэд насаа үдэж байгаа тийм ээ. Тийм хүүхдүүдийг 500 хүүхдийн жагсаалыг бид нар оруулахар болсон байгаа баярын парад. Мэдээж энэ дээр бол ямар сургуулийн захирал, ямар ч эцэг эхчүүд дургуутсахгүй байхаа гэж бид нар бодож байгаа. Хүүхдийн дуу хоолойг илэрхийлдэг, хүүхдийн үзэл бодлыг олон нийтэд хүргэсэн ийм л үзэл бодлыг илэрхийлсэн хүүхдийн баяр учраас эрхийг хамгаалахын тулд тийм ээ энэ хүүхдүүд маань инээж буй хүүхэд гэсэн тийм үндэсний хувцастай 500 хүүхдийн парад энэ гиваны талбайгаас стадион хүртэл үргэлжлээд стадионд орж эцэгчүүдтэйгээ мэдчилнэ. Хүүхдүүд дуу хоолойг илэрхийлнэ. За, дээрэс нь авьяаслаг одоо шилдэг тийм 200 хүүхдийн урлагийн тоглолт болно. Тэгээд таквондогийн 200 хүүхдийн үзүүлбэр гэдээ бас тий урлаг спортын тийм шилдэгүүдийг аймгийнхаа шилдэгүүдийг нэгтгэсэн юм арга хэмжээнүүд болно. Дээрэс нь үйл ажиллагаа явахаас 11 цагаас эхлэхээс өмнөхөн хүүхдийн ертөнцөөр аялахгүй гэд улаан гомсмын хүүхдүүдийн одоо гараар бүтээгдсэн хүүхдийн үзэл бодлыг илэрхийлсэн зургийн болоод шүлгийн, зохиомжлогийн тэгээд тийм бүтээлийн үзэсгэлэн гарнаа. Тийм болохоор эцэгчүүд маань хүүхдийн ертөнцөөр аялахгүй гэсэн энэ үзэсгэлэнгээр заавал зочлоорой гэдгийг би бас энд уриалж хэлмээр байна. Мөн хүүхдийн эрхийг тэмдэглэх энэ баярт оролцох гэж байгаа эцэг эхчүүд, хүүхдүүд маань Увс аймгийн хэмжээнд хүүхдийн эрхийг хамгаалахын тулд, хүүхдийн хөгжлийг сайжруулахын тулд ямар одоо санал бодол байгаа юм түүнийг бас бэлдэж очооч гэдгийг хэлье. Учир нь юу гэвэл бид хүүхдээ сонсъё гэсэн хүүхдийн чөлөөт эндрийг ажиллаж байгаа. Хүүхдээ сонсъё гэсэн нэртэй чөлөөт эндэр дээр очиж эцэг эхчүүд хүүхдүүд маань санал бодлоо бичиж одоо ирүүлэх, санал бодлоо илэрхийлэх ийм хүүхдийн эндэр дээр та нар маань ирээрэ гэдэг зүйлийг бас хэлье. Эцэг эхчүүдэд уриалахад энэ жилийн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах баярт оролцох гэж байгаа эцэг эхчүүд маань бүгдээрээ автомашинад чимэглэж очооч. Хүүхдүүдээ суулгаад очихдоо автомашиныг чимэглээд очооч. Хүүхдүүдтэй баярын одоо нөгөө шаар тийм ээ бариулаад сайхан цэцэг бариулаад хүүхдүүдээ мэдээж аваад очихдоо баяр ёслолын байдалтай аягүй хүндэтгэж сайхан ирээч. Энэ хүндэтгэлийн баяр дээрээ хог хайдгүй байя. Манай бид нар зүгээр нөгөө эцэгчүүдэд нөлөөллийн тийм сурчлагын ямиг хийх гэж байгаа гэдэг хүрээнд бид нар одоо бараг 2500 гаруй эцэгчүүдийн гарын авлага хүрэх гээд байна.
Энэ гарын авлага ямар гарын авлага байдгийг хэрэг 6-аас 12 насны хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангах тухай энэ зүйлийг гэрээр дамжуулж эцэгчүүдээр дамжуулж эзэмшүүлье. Тэгэхээр 6-аас 12 настай хүүхдтэй ээж аауд маань бидний тараах ёстой зохион байгуулагч талынх маань тарааж байгаа тэр гарын авлагыг аваад хүүхдүүдэд хог болгож битгий хаяараа хүүхдүүддээ гэртээ аваач хүүхдүүдэд эзэмшүүлээрэй гэдэг хэлж байна. Дээрээс нь 13-аас 18 насны хүүхдийн эцэгчүүдэд бас хүүхдийн аюулгүй байдлыг хангах тийм аюулгүй байдлын дүрм гэдгийг бас тарааж байгаа. Энэ аюулгүй байдлын дүрмийг одоо яг насныхаа онцлогээр авах нь шүү дээ хүүхдүүд гэр бүлийнхэн маань ингэж авнаа. Дээрээс нь одоо Монгол хүүхдийн зайлшгүй эзэмших ёстой 9 одоо эрхэмлэх зүйл байгаа. Монгол хүүхдийн эрхэмлэх зүйл. Монгол хүүхдийн эрхэмлэх зүйлийг авсан хүн болгон хүүхдүүдэд ийм эрхэмлэх зүйлтэй болгож ингэж хүмүүжүүлээч гэдэг ийм нөлөөллийн зүйлүүдийг маань тарааж бид нар ингэж бас ажилланаа. Тэгээд бидний зохион байгуулагч талаас хүсэж байгаа ганцхан зүйл бол ерөөсөө энэ аж ахуйн нэгж эрхэлж байгаа хүмүүс ч бай, худалдаа үйлчлэгээ эрхэлж байгаа хүмүүс ч бай, оролцож байгаа ээж аауд ч гэсэн бүгдээрээ жоохон хотын соёл тийм ээ хүүхдэд дагуулад явж байгаа ээж аауд бид нар өөрсдөө үлгэр дуурайл үзүүлдэг байх хэвээр. Адаглаад бариад явсан эдсэн хуушуур уусан ундааныхын савыг газарт хайдаггүй. Хажуудаа хогийн сав байгаа. Хүүхдүүд тэнд бас ажиллаж байгаа. Хог хаяхгүй байх талаас өсвөрийн сэргийлэгч гэдэг хүүхдүүд маань тэнд бас хяналт тавьж ажилланаа. Хог хайж байгаа хүүхдүүд, хог хайж байгаа эцэг эхчүүд маань хяналт тавьж байгаа хүүхдүүд байгаа шүү гэдэг зүйлийг бас ухамсарлаарай. Шаардлага тавьж байгаа хог хайсан хогоо аваад явдгийг санал болгож байгаа энэ хүүхдүүд бас ингэж хяналт тавьж ажиллаж байгаа шүү гэдэг ийм зүйлийг бас анхаарах зүйтэй байхаа гэж байна. За хүүхдийн 500 хүүхдийн парад жагсаал орж байгаа дээр бас энэ амралтын өдөр байгаа. Хүүхдийн эрхийг хамгаалдаг өдөр байгаа. Хүүхдүүд 18 нас хүрээд насан турсан иргэн болгоод цаашаа ингэ явж байгаа юм чинь хүүхэд насаа хамгийн сүүлчийн баярыг үдэж байгаа гэдэг утгаар энэ 500 хүүхэдтэй бид нар бас бэлэг өгч байгаа. Урамшуулж байгаа. 12 дугаар анги төгсөж байгаа урлаг спортын сурлагын амжилт үзүүлсэн шилдэг 20 хүүхдийг бас аймгийн хэмжээнд шалгаруулж урамшуулж байгаа. Сургуулиас шилдэг тийм 20 хүүхдийг шалгаруулж аймгийн засаг даргын бэлгийг бас гардуулж байгаа. Дээрээс нь тэр баасан гаргийг одоо согтууруулах хундаа хэрэгэлдэггүй ийм шийдвэр гаргасан байгаа шүү дээ аймгийн хэмжээнд. Үүнтэй уялдуулаад манай гэр бүл хүүхд залуучдын газар нийгмийн бодлогын хэлцээс иргэдийн хурлтай хамтраад гэр бүлийн өдөр болгох ийм иргэдийн хурлын тогтоол гарч байна. Тэргүүлэгчийн тогтоол гарч байна. Энэ болохоор сар бүрийн 4-7 хоногийн 5 дахь өдрийг гэр бүлээрээ өнгөрүүлдэг ийм өдөр болгоё гэдэг ийм шийдвэр гарч байна. Энэ өдөр болохоор бол иргэдийн хурлын тэргүүлэгчийн тогтоол гарахаас гадна гэр бүлүүдийн өдөр болох тухай үндэслэл аж ахуйн нэгжүүдийн хүрээнд юу хийх юм, гэр бүлийн хүрээнд юу хийх юм бэ гэдэг ийм чиглэлийг нас боловсруулж бид нар чиглэл болгож гаргаж өгч байна. Тийм болохоор ресторан, цайны газрууд гэр бүл зөрүүлсэн тусгай багцсан меню гаргаад халуун ус үйлчлэгээ савн өсчин гэсэн газрууд маань хүүхдэд гэр бүлээрээ үйлчлүүлсэн тохиолдолд хөнгөлт үзүүлдэг, урамшуул үзүүлдэг ийм тогтолцоороо шилжнэ. Тэгээ цахим орчноос хөндөрцгэй бүгдээрээ гэр бүлээрээ явган аялал хийдэг бай, автомашин айл болохоор унахгүй бай, хөдөө цэвэр агаарт гэр бүлээрээ салхилдаг зугаалдаг бай, тийм ээ. Айл болохоор цахим орчноос тэгээ хорт сурчлаас гэр бүлээ амарцгаая. Эрүүл сайхан тийм аймгийн гэр бүлүүд олцгоё гэдэг ийм уриатаагаар манай энэ гэр бүлийн өдөр маань хүүхдийн баяр маань болж өнгөрөхнэ. Засгийн газрын 2019 оны 5 дугаар сарын 29-ны хуралдаанд хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас хүүхдийн мөнгөнд тэтгэмжтэй холбоотой оруулсан асуудлыг хэлэлцээд мөнгөнд тэтгэмж авахар хүсэлтээ гаргаж судалгаанд хамрагдсан 1 сая хүүхдэд олгох шийдвэр гарлаа. Хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг 2019 оны эхний 5 сарын байдлаар нийт хүүхдийн 80% буюу 912 мянган хүүхдэд олгож байгаа юм. Улсын хурлын хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хамрах хүрээг нэмэгдүүлэх талаар авах арга хэмжээний тухай 2018 оны 40-р тогтоолын дагуу хөтөлбөр нийгмийн хамгааллын яам аймаг дүүргийн нийгмийн халамжийн үйлчлэгээний байгууллагаар дамжуулан хүүхдийн мөнгө авах хүсэлтэд өрхийн судалгааг өнгөрсөн онд зохион байгуулсан юм. Мөн ерөнхий сайд хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн тэргуун хүрэлцэх хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хамрах хүрээг нэмэгдүүлж хүсэлт гаргасан хүүхэд бүрт мөнгөнд тэтгэмжийг олгох үүрэг чиглэлийг өгсөн. Энэ үүргийн дагуу хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас хүсэлтээ илэрхийлж судалгаанд хамрагдсан
өрхийн хүүхдүүдэд хүүхдийн мөнгө олгох тухай асуудлыг засгийн газрын хуралдаанд танилцуулж шийдвэрлүүллээ. Иймд хүүхдийн мөнгөнд тэтгэмж авах хүсэлтэд илэрхийлж судалгаанд хамрагдсан өрхийн мэдээллийн нэгдсэн сан бүртгэлтэй амжиргааны түвшин 670 ба түүнээс доогуур оноотой үнэлэгдсэн өрхийн 1 сая хүүхдэд энэ оны 6 дугаар сарын 1-ээс эхлэн хүүхдийн мөнгийг олгохоор боллоо. Улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаанаар ерөнхий боловсролын хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн 77.1% саналаар батллаа. 2018 оны 6 дугаар сарын 26-ны өдөр улсын хурлын гишүүн Ундрмаа Амар Заяа Ундраа нар ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хуулийн төслийг өргөн барьсан юм. Уг хуулийн төслийг дээрх 3 гишүүнээс гадна улсын хурлын гишүүн Бэмцогт Ганбаатар Ганболд, Дамбочор Мөнхөргөл Оюун хорол Цогтбаатар хамтран санаачилсан. Энэхүү хууль хэрэгжснээр сурагчдын насны онцлогт тохирсон эрүүл аюулгүй хоол хүнсийг стандартын шаардлага хангасан орчинд мэргэжлийн хүмүүсээр бэлтгүүлж оновчтой зохион байгуулах нөхцөл бүрдэж, сурагчдын эрүүл мэнд суралцах чадварыг дэмжиж ирээдүйн эрүүл иргэн бий болох боломж нэмэгдэнэ. Түүнчлэн сургуулийн хоол үйлдвэрлэл нь орон нутгийн болон үндэсний хүнс үйлдвэрлэлийг дэмжих, хөгжүүлэхэд бодит хувь нэмэр оруулан гэж төсөл санаачлагчид үзэж байгаа юм. Хуулийг баталснаар 2020 оны 9 дугаар сарын 1-ээс эхлэн 1-ээс 5 дугаар ангийн сурагчдын өдийн цай өдийн хоол болох юм. Энэ ажлыг хэрэгжүүлэхэд нийт 300 гаруй тэрбум төгрөгийн төсөв шаардлагатай бөгөөд жилд дунджаар 65 орчим тэрбум төгрөг төсөвт суулгахаар төлөвлөсөн талаар хуулийг санаачлагчид хэлсэн байна. Хүүхдийг ивэх сангаас хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийг өгтөн хүүхэд насны төгсгөл 2019 дэлхийн нийтийн тайланга олон нийтэд дийлгэжээ. Уг тайланд хүүхдийн эндэгдэл, хоол тэжээлийн архаг дутагдал, сургууль завсардалт, хүүхдийн хөдөлмөр, эрт гэрлэлт, өсвөр насны охидын төрөлт, албан нүүлгэн шилжүүлэлт, хүүхдийн амь насанд алдсан хэрэг гэх мэт хүүхэд насыг цаг бусаар төгсгөхөд хүргэдэг 8 шалгуур үзүүлэлтээр 176 улс оронд оноо өгн үнэлдэг. Энэ жилийн тайлангийн онцлог зүйл нь сүүлийн 20 жилд улс төрийн манлайлал, нийгмийн хөрөнгө оруулалт, тогтвортой хөгжлийн зорилтуудын ачаар тайланд оролцсон дэлхийн 176 улсын 173 оронд нь мэдэгдэхүйц ахиц дэвшил бий болжээ. 2019 оны хүүхэд насны төгсгөл тайланд Монгол улс 176 орноос 76 дугаар байрт жагссан бөгөөд дээрх 8 шалгуур үзүүлэлтээс авбал зохих 1000 онооноос 877 оноог авсан байна. Энэ нь 2000 онтой харьцуулахад 111 пунктээр өссөн дүн юм. Хүүхэд насны төгсгөл 2019 тайланд 176 улс орны хүүхдийн нөхцөл байдлын мэдээлэл багтсан. 20 жилийн дотор манай гарагт 280 сая хүүхдийн амьдрал сайжирсан. Дэлхийн хамгийн ядуу зарим оронд хүүхдийн төлөө ихээхэн дэвшил өөрчлөлт гарсан. Улс төрийн манлайлал, зөв бодлого, хөрөнгө оруулалт, хөгжлийн ажлууд үр дүнгээ өгсөний нотлохоо юм. Тухайлбал Монгол улсад 5 болон түүнээс доош насны хүүхдийн эндэгдэл, хүүхдийн өсөлт хоцролт 64%-аар буурсан байна. Монгол улс Швейцарын IMD бизнесийн сургуулийн өрсөлдөх чадварын судалгаанд нийт 63 улсаас 62 дугаарт буюу 80,000% нь импланттай Венесуелийн өмнө жагслаа. Үүнээс өмнө дэлхийн эдийн засгийн чуулганаас жил бүр танилцуулдаг улс орнуудын өрсөлдөх чадварын тайланд Монгол улс 2018 онд дэлхийн 140 орноос 99 дугаарт бичигдсэн байдаг. Монгол улсын хувьд түүхий эдийн үн буурах нь томоохон эрсдэл гэж дэлхийн эдийн засгийн чуулган онцолж байсан юм. Мөн нүүрсний экспорт саатхан гол эрсдлүүдийн нэг гэж дэлхийн банк дүгнэж байсныг анхаарах хэрэгтэй. IMD-гийн жагсаалтад Сингапур улс, Гонконг болон Америк нэгдсэн улсыг ардаа орхиж сүүлийн 9 жилд анхудаа тэргуун барьж бичигдсэн байна. Үүнд дэвшилтэд технологийн дэд бүтц, чадварлаг ажиллах хүчний нөөц, цагаачлалын таатай хууль, бизнес эрхлүүлэх эрх зүйн орчин зэрэг нь гол нь нөлөөлсөн байна. Харин Америк нэгдсэн улсын хувьд 2 байраар ухарч 3 дугаарт бичигдсэн шалтгаан нь татвар буурсны нөлөөгөөр хэрэглэгчийн итгэл өсөд байсан нь эргээд буурсан, өндөр технологийн экспорт буурсан зэрэгтэй холбоотой юм байна. Түнчлэн Аз номхон далайн улс орнуудын үзүүлэлт харьцангуй сайн байна. Энэхүү бүс нутгийн 14 улс орны 11 нь өрсөлдөх чадварын үзүүлэлтэд хадгалсан, сайжруулсан дүнтэй байгаа юм. Гонконгийн хувьд татварын болон бизнесийн бодлогын таатай орчин, санхүүгийн их үүсвэр татах боломж зэрэг үзүүлэлтээрээ дээгүүр үнэлэгдэжээ.
Эрүүл шүд эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөр 2019 оны 4-р сарын 22-наас эхлэн орон даяар хэрэгжиж эхэлсэн. Хөтөлбөрийг 2019-с 2020 онд хэрэгжүүлж 2-оос 12 насны хүүхдүүдийг хамруулах бөгөөд эхний жилд 2-оос 6 насны багчуудад эрүүл мэндийн даатгалаар үзлэг эмчилгээ хийж байна. Эрүүл мэндийн яамнаас мэдээлснээр хөтөлбөр хэрэгжиж эхэлснээс хойш яг 1 сарын дараа буюу 5-р сарын 24-ний байдлаар 31618 хүүхэд хамрагдаж шүдний цоорол төрлөг үржилсэн сэргэл эрдэсжүүлсэн төрхлөг хийлгэх зэрэг эмчилгээ үйлчилгээ авсан байна. Засгийн газраас эрүүл шүд эрүүл хүүхэд хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд 50 тэрбум төгрөг төсвөлснөөс 2019 онд 4.6 тэрбум төгрөг зарцуулан хэмээн эрүүл мэндийн сайд сарын гэрэл мэдээлсэн. Хүүхдийн дунд шүд цоорох эмгэгийн судалгаа явуулахад 84-өөс 96% нь шүд цоорох эмгэгтэй, нэг хүүхдийн 6-аас 8 шүд цоорсон болно ямар нэг эмгэгтэй байна гэсэн дүн гарсан юм. Улсын хэмжээнд 2-оос 12 насны 725 мянган хүүхэд бий. Хүүхдүүдэд нэг зэрэг нэг жилд эмчилгээ үйлчилгээ үзүүлэх боломжгүй тул эхний ээлжинд 2-оос 6 насныхыг хамруулахаар шийдвэрлсэн юм. Бага насныхны дунд амны хөндийн эрүүл мэндийн хангалтгүй байгаа тул даатгалаар үйлчилж эхэлснээр эмнэлгүүдэд ачаалал ихсэх нь ойлгомжтой. Хөтөлбөрийн тасралтгүй чирэгдэлгүй хэрэгжилтийг хангах үүднээс эрүүл мэндийн яамнаас анхаарал тавьж ажиллах нь зүйтэй юм а. Дараагийн мэдээ. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөн аймгийн мэргэжлийн хэлтийн газрын байцаагч нар урдчлан сэргийлэх хяналт шалгалтыг хийсэн байна. Шалгалтын явцад зөрчил дутагдал гаргасан аж ахуй нэгжид тургуул ногдуулах арга хэмжээг авч ажилласан байна. Баярын өдөр ойртож байгаа энэ өдрүүдэд эцэгчүүд хүнсний бүтээгдэхүүн хүүхдийн бэлэг сонгохдоо хадгалах хугацаанд дуусна эсхийг сайтар нэгтэлж чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүн авахыг аймгийн мэргэжлийн хэлтийн байцаагч нар зөвлөж байна. Хүүхэд бүрийн хүсэн хүлээдэг баярын нэг яа харахгүй хүүхдийн баяр ээж аавынхаа ингэрт эрхлэн эрх дураараа зугаалж өнгө алаглуулан боосон төрөл бүрийн бэлгэнд дарагддаг хамгийн жаргалтай өдөр нь олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр байдаг. Энэхүү өдрийг өгтөн аймгийн мэргэжлийн хэлтийн газраас худалдаа эрхлэгч аж ахуй нэгж үйлчлэгээний төвүүдэд 5-р сарын 1-ээс эхлэн хяналт шалгалт хийж зөрчил дутагдлыг арилгуулан ажилласан байна. Эцэгчүүд баяраар хүүхдтэй тоглоом авахдаа хорт бодис агуулаагүй, элдв гаж үнэргүй, хурц үзүүр ирмэггүй тоглоом худалдан авахыг мэргэжлийн хэлтийн байцаагч нар зөвлөж байна. За удахгүй болох хүүхдийн баяр тохиолдуулан мэргэжлийн хэлтийн байгууллагаас урьдчилан сэргийлэх шалгалтыг бол хийгдсэн байж байгаа. За хүүхдийн баяраар бол хүүхдийн тоглоомууд маш их худалдаанд гардаг байж байгаа. За үүнтэй холбогдуулан хүүхдийн тоглоомд бас тавигдах ерөнхий шаардлагыг худалдаа эрхлэгчд болон эцэгчүүд бас ингээ харуулж хэлэх байна. За нэгдүгээрт хүүхдийн тоглоом худалдаж авах болон худалдаалахдаа аль болох хүүхдэд одоо сөрөг нөлөөгүй хорт бодис агуулаагүй тийм зориултын бас шаардлага хангасан юм тоглоомуудыг худалдаалахыг нэгдүгээрт бас анхаарах хэрэгтэй байна. За эцэгчүүд ч юм уу адилхан хаанаас ямар тоглоом хүүхдэдээ худалдаж авах вэ тий? Энэ миний худалдаж авч байгаа тоглоом юм хүүхдэд сөрөг нөлөө үзүүлэхээр байна уу, ямар байна гэдгийг маш сайн харж ажиж авах ёстой. За ерөнхийн нэг шаардлага байдгийн тоглоом тавигдах. За энэ дээр болохоор нэгдүгээрт нь саяны ярьсан хорт бодис агуулаагүй. Энд нь болохоор нэг тухайн лабораторийн шинжилгээний бичиг бас баталгаажилт байдаг. Шаардлагатай бол худалдаачаас одоо шинжилгээний бичиг байна уу, энэ ямар хаанах юм тоглоом бэ гэдгийг бас авч нөхөж болно. За дараа нь бол хурц үзүүр ирмэгтэй тоглоом гэж байгаа. Одоо ерөнхийдөө өмнөх бас хүүхдийн баяраар нөгөө өрлөн сумтай буута нөгөө тоглоомод маш их зарагдж ирсэн. Энийг бас бид нар тухайн үед бол зөрчил гэж хурааж авч ирсэн. За энэ бол хоригдсан тоглоомд ордог байж байгаа. За дараа нь бол одоо ингэ нэлэх бага насны хүүхдүүд одоо амдаа хийдэг те шүүсмсэн хөрөдөг ийм тоглоомод бол бас их худалдаалахад нь шаардлага хангаж байна уу гэдэгт бас үзэж эцэгчүүд мэдрэхүй үзүүлэлтээр үзэж худалдаж авах хэрэгтэй. Хамгийн одоо их зөрчил гарч байгаа тоглоом бол нөгөө хийлдэг юунууд байгаа. Бүх төрлийн хийлдэг тоглоомууд байгаа. Энд нь болохоор нөгөө бас зориултын хийлдэг юм хөрөмжөөр хийлэгддэг байх хэрэгтэй. Түүнээс ч одоо амаар ингэж хийлж байгаа газраас бол эцэгчүүд хүүхдүүдэд юу авч өгөхгүй байх. Нэгдүгээр хоёрдоод худалдаачид ийм тоглоомыг авч гарахгүй байх. Хэрэг бид нар одоо хэн шалгалтаас явцын хяналтад хийн ийм өрлөн сумтаа хурц үзүүрийн ирмэгтэй тий амаар хийлдэг ийм хоригдсан тоглоомод байх юм бол бас ийм зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ тооцох хурааж авах ийм арга хэмжээ авна гэдгийг бас сануулж байна. За тэгээ улаан гом сумаас бол бас комисс гараад энэ тусгай зөвшөөрлөг гэж байгаа. Тусгай зөвшөөрлгүй бол тоглоомын худалдааг бол бид нар одоо тухайн талбайд бол байлгахгүй бас арга хэмжээ тооцох юм нөхцөл байгаа.
Иргэд хүүхдүүддээ хүнсний бүтээгдэхүүн худалдан авахдаа бэлгийн утыг нь боосон байсан ч хугацааг нь сайтар шалгах, шоших нь хизээ хаана үйлдвэрлэсэн болох хадгалалтын хугацаа, заагдсан эсэг, тухайн барааны чанар, мөс эсхийг нэгтлэн үзэх, хүүхэд хэрэглэхийг хоригдсон бүтээгдэхүүн байгаа эсхийг сайтар шалгаж авах шаардлагатай юм а. Хүүхдийн баярыг өгсөн үндсэн зэрэглэлийн шалгалтыг мэргэжлийн хэлтийн эрхээ газрын даргын 0104 өдрөмжийн хүрээнд одоо сарын хугацаанд 5 сарын 1-ээс 6 сарын 1-ний хооронд хийж гүйцэтгэлээ. Энэ хугацаанд гадуур бол хугацаа дууссан бараа бүтээгдэхүүн бас тодорхой хэмжээгээр байгааг хурааж устгасан, таргуулын арга хэмжээ авсны ийм арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Үүнээс гадна одоо хүүхдийн баярын үйл ажиллагаа удахгүй нэгэндэг болно. Энэ үед бол худалдаа эрхлэгчд болон хоол үйлдвэрлэлийн эрхлэгчд маань зориултын өрөө тасалгаанд одоо ялан худалдаа бол заавал павильон дотор талбай дээр павильон дотор үйл ажиллагаа болно. Ил задгаа гадна орчинд бохирдолтой одоо орчинд одоо бүтээгдэхүүн амархан муудаж ирсдэх ийм орчны бохирдох ийм орчинд бол худалдаалуулахыг хориглоно. Ялангуяа одоо нөгөө шорлогууд байдаг мөн гар дээрээс хууш урбууд зарах хүнсний бүтээгдэхүүн зарахыг бол бүрмөөсөө хориглоно. Ил задгаа огт заруулахгүй гэдэг дээр анхаарах хэрэгтэй. Авлаа гомс өмч гэсэн ийм газрууд бол зөвшөөрөл өгөхгүй байх юм үүрэг чиглэл өгөгдсөн байж байгаа. За мөн павильон худалдаа эрхэлж байгаа иргэд маань хүнсний бүтээгдэхүүнийхээ чанар аюулгүй байдал дээр маш их анхаарах хэрэгтэй. Нэгдүгээр хугацаа дуусаагүй бүтээгдэхүүн байх хэрэгтэй. Хаяг шошгохны шаардлага хангасан байх хэрэгтэй. Баталгаажсан хүнсний бүтээгдэхүүнийг худалдах ийм шаардлагууд тавигдана. Мэргэжлийн хэлтийн байцаагч нар байгалийн бус өвтгөрүүлсэн сироп түгээр хийсэн бүх төрлийн шүүс, амталсан төмөс, хатаасан эрдэн шиш, хижүүлсэн ундаа шарсан хуурсан түргэн хоол, кремтэй бүтээгдэхүүн шүлний тус ойхон тосоор хийсэн бүтээгдэхүүнийг хүүхдэд бэлэг болгоно өгөхгүй байхыг зөвлөлөө. Дараагийн мэдээ. Өнгөр улсын Будапешт хотноо зохион байгуулагдах дэлхийн загварын 7 хоногт оролцох урилгаар шагнагдсан Өвс аймгийн Тариалан сумын уугуул Бакагийн буян дэлгэрийн нэрэмжит Манлаа охин 2019 тэмцээн маргааш ойрд хөгжим жүжигний театрт болно. Гүрж улсын Тбилис хотноо зохион байгуулагдсан дэлхийн хүүхдийн хүмүүнлэг соёлын фестивалаас загварлаг топ модель шагналд хүртэж, Өнгөр улсын Будапешт хотноо зохион байгуулагдах дэлхийн загварын 7 хоногт оролцох эрхээр шагнагдаад байгаа. Өвс аймгийн Тариалан сумын уугуул Бакагийн буян дэлгэр охин багш нарын хамтаар улаан хотноо хүрэлцэн нэрлээ. Буян дэлгэрийн нэрэмжит Манлаа охин 2019 тэмцээнийг 5-аас 7, 8-аас 10, 11-ээс 14 насны ангиллаар 2019 оны 5 дугаар сарын 31-ний өдөр ойрд хөгжим жүжигний театрт зохион байгуулах юм а. Манай Мисс Монгол аялал жуулчлалын холбоо нь бол 13 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд их дэлхийн гоо бүсгүй дэлхийн одоо шилдэг загвар өмсгчгээд маш олон уралдаан тэмцээнд манай байгууллагаас амжилттай одоо оролцоод дэлхийд одоо Монгол улсаа төлөөлж одоо явж байгаа одоо маш олон шавнартай. Тэдний маань нэг одоо Мисс Баяр цэцэг бол одоо манай байгууллагаас их дэлхийн одоо Миссийн тэмцээнд оролцоод одоо Монголд хамгийн анх удаа Холливуудын гэдэг одоо Холливуудын кино жүжигчид найруулагчдыг бас их орондоо авчирсан байгаа. Тэгээ манай байгууллага бол 3 дахь жилдээ одоо бяцхан Мисс одоо бяцхан авиасныг ингээд шалгаруулж одоо 5 ТV-ийн одоо хүүхдүүдтэй ингэж өрсөлдүүлж одоо ингэж соёл хэл усаа одоо сурталчлах Монгол үндэсний хувцас одоо сурталчлах тийм одоо сайхан соёлын хүүхдийн хүмүүнлэгийн боловсролын одоо арга хэмжээг зохион байгуулж байгаа. Тэгээд анх удаага одоо Өвс аймгаас буян дэлгэр маань ингээд Монгол үндэсний хувцас одоо дэлхийд ингээд бяцхан Мисс төрөлтөө шилдгээр шалгаруулад ингээд амжилттай оролцоод ирсэн байгаа. Тэгээ миний хувьд бол 2005 онд одоо Монголын сайхан бүсгүй тэмцээнд орж исэн. Тэр үедээ бол Монголоос одоо хамгийн анх Монгол үндэсний хувцас одоо дэлхийн шилдэг үндэсний хувцасаар одоо бас шалгаруулж байсан. Тэгээд одоо 10 хэдэн жилийн дараа одоо бяцхан буян дэлгэр маань бас ингээд Өвс аймаг төдийгүй Монгол их орноо төлөөлөд одоо үндэсний хувцас одоо дэлхийд одоо шилдэг хувцасаар шалгаруулсан явдалт нь бол аав ээж одоо тэгээ ах トゥ одоо нутгийн уул уст нь одоо талархлаа гэж хэлмээр байна. Тэгээд маргааш болох одоо хүүхдийн соёлын арга хэмжээнд одоо нийт оролцож байгаа бүх хүүхдүүдэд амжилт хүсье. За баярлалаа. За буян дэлгэрийн маань оролцсон тэмцээн болохоор дэлхийн бяцхан Мисс 2019 энэ тэмцээн маань болохоор жил болгон хүмүүнлэг соёлын фестивал гэж одоо олон улс дэлхийн хэмжээнд ингэж хүүхдүүдийн дунд те хүүхдээр ингэж дамжуулж өнөөдөр эх орон одоо ард түмнийхээ одоо соёл одоо иргэншлийг одоо тэнд очиж те танилцуулгаараа маш тийм өргөн утгатай. Тэгээд энэ Мисс гэдэг маань хамгийн гол нь
ганц те гой сайхнаар биш энэ хүүхд маань оюун ухаанаа уралдуулна те хэл соёлоо англи хэлээр одоо эх орноо ингээд танилцуулсан тийм промошн CV бэлддэг байгаа. За тэгээд дээрэс нь одоо бас тариалан Увс аймгийн нөгөө хэвийн үндэсний боовн явсан байгаа. За тэр боовн дэлхийд бас нөгөө үндэснийхаа нөгөө уламжлалт хоол хүнс одоо өөрсдийнхөө Монголын брэнд юу вэ гэдгээр ингэж яасан байгаа. Тэгээ Увсын мэдгмаа захиралтай тэргүүн бэкер гэдэг тэр боов маань өнөөдөр бүх одоо дэлхийн одоо 40 гаруй орны хүүхдүүд яаж идсэн ингээд мошигдсан тий. Тэр бол үнэхээр Увсчууд бол үнэхээр оюунлаг бас өөрсдөө маш бүтээж хөдөлмөрч гэдэг нь бол дэлхийд сая энэ бяцхан охноор ингээд таниулаад ирсэнд би бахархаж байна. За өнөөдөр ингээд даад гэдэг буян дэлгэрийг ингээд бэлдээд яваад ирээд маш амжилттай оролцоод ирсэн. Одоо буян дэлгэрийн маань дараагийн тэмцээнд одоо бид Тайландын олон улсын бяцхан тэмцээнд 7 сарын 8-нд бас одоо явах гэж байна. Одоо дараагийн тэмцээн буян дэлгэрийн маань ингээд хүлээж байгаа. За өнөөдөр буян дэлгэрийнхаа нэрэмжит тэгээ манлаа охин 2019 гэдэг энэ тэмцээнийг одоо охид хүүхдийн хүчирхийллийн эсрэг тийм ээ өнөөдөр одоо хүүхдийн хүчирхийлэл охидын хүчирхийлэл гэж маш их одоо яригадаад байгаа сошиалаар яригадаад байгаа бол өнөөдөр бид нар манлайлагч охин гэж хин юм бэ тий оролцоо өөрийгөө охтууд өөрийгөө оролцох нь ямар хэрэгтэй юм бэ охтын үнц нь гэж юу юм бэ тий энэ тэмцээнээрээ ингээд шавтаа одоо анх удаа энэ тэмцээнийг Увс аймаг зохион байгуулах чадаа маш их баяртай ингээд оролцож байгаа нийт хүүхдүүдэд амжилт хүсье за бүгдээрээ сайн оролцоорой баярлалаа сайн бацгаана набакагийн буян дэлгэр гэдэг би Увс аймгийн тариалан сумын гараалтай Улаанбаатар хотод амьдардаг. Саяхан 4 сард болсон Гүрж улсын Тбилис хотод зохион байгуулагдсан Best Friends одоо World тэмцээнд амжилттай оролцож дэлхийн хамгийн загварлаг топ мэдээллийн эзнэр шалгарсан баяртай байна. Өөрийнхөө төрлөх нотог Увс аймагтаа ярьж охид бүсгүйчүүдийн эрхийн хамгаалах манлаа охин тэмцээнийг өөрийнхөө нэрэмжүүд манлаа охин тэмцээний зохион байгуулагчдаа баяртай байна. Би Miss Mongolia аялал жуулчлалын холбоо тэргүүн ганц тоо захирал болон Монгол Улсын консерваторийн нийгмийн ажилтнаа мигран багш одоо бидрийг авч намайг авч одоо дэлхийн бяцхан тэмцээнд одоо анх удаа оролцсон. Тус тэмцээний зорилго нь ухаалаг Монгол хүүхэд уншлагыг дэмжих хөтөлбөр, боловсрол үндэсний хөтөлбөр, хүүхэд хөгжил хамгаалал үндэсний хөтөлбөр, хүүхдэд дээлтэй эх орон нутаг байгуулга, үндэсний аяны хүрээнд охидын биеэ зөв авч явах соёлд сургах, өөрийн орон нутгийн соёлын бит бус өвөөс судлан суралцаж, олон нийтэд сурталчлах, тэдний авьяас чадварыг нээн хөгжүүлэх, ярих чадварыг нэмэгдүүлэх, чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэхэд оршиж байгаа юм а. Дараагийн мэдээ жилбэр улаан умсмын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөн цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүдийн нүд бүхийн барилдаан зохион байгуулдаг. Энэхүү үйл ажиллагаа нь маргааш наадмын талбайд зохион байгуулагдана. Жилбэр улаан умсмын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр улаан умсманд үйл ажиллагаа явуулдаг цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүдийн дунд бүхийн барилдааныг зохион байгуулдаг. Энэхүү барилдаан маргааш наадмын талбайд зохион байгуулагдана. Тус үйл ажиллагааны үеэр улаан умсмын 96 ихэд алдарт эхийн 1-2 дугаар одон гардуулах ёслолын ажиллагаа болох юм байна. За улаан умсмын хэмжээнд жил болгон улам жил болгон зохион байгуулагддаг их курсын баярын арга хэмжээг бас өргөн дэлгэр зохион байгуулагддаг. Тэгэхээр маргааш 31-ний өдөр бол сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрэмжит цэцэрлэгийн насны хүүхдийн 64 бүхийн барилдаан явагдана. За энд бол бас жил болгон уламжлал болгон зохион байгуулагддаг учраас бид нар бол шагнал уламжлал бүх зүйлийг бол ингээд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас зохион байгуулад гаргаж байгаа. За энэ хүүхдийн барилдаанд бол бүх цэцэрлэгүүд хамрагдаж хүүхдүүдэд ирүүлж байгаа. За мөн одоо алдарт эхийн одонд улаан умсмын хэмжээнд 96 эхийн материалыг тодорхойлж явуулснаас бүрэн ирсэн. За энэ одоо бол 1-р зэргийн одонгаар бол 12 хүн, 2-р зэргийн одонгаар бол 84 их бол шагнахтаар бэлэн болоод байна. За энэ арга хэмжээг мөн тэр стадионд бол нэгдсэн журмаар бол өглөө 10 цагаас гардуулж өгнө. Тэгэхээр бол бас алдарт эхийн одонд олгосон хүүхдүүдээ барилдуулсан эцэг эхчүүдийг бол баярлуулсан юм сайхан арга хэмжээ болно гэдэгт итгэл дүүрэн байна. Ингээд хүндэт эцэг эхчүүд манай улаан гомчууд энэ баяр арга хэмжээнд хүрэлцэн эрхийг уриалж байна. Улаан умсмын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас зохион байгуулж байгаа цэцэрлэгийн насны хүүхдийн барилдаанд эцэг эхчүүд цэцэрлэгийн багш нар хүүхдүүдэд идэвхтэй оролцуулна.